Газарлуулагч хэмээх модон хонин жилийн сар шинийн залгалтууд Баян Хонгор аймгаар үргэлжлэнэ. Баян Хонгор аймгийн Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа Уугуул иргэдийн уламжлал болсон сар шинийн залгалт 2015 оны 2 дугаар сарын 28-ны өдрийн 11 цагаас буюу шинийн 10-ны бэлэгт сайн өдөр Улаанбаатар палаасын их тахин болохоор олжээ. Тус аймгийн нутгийн зөвлөлөөс зохион байгуулж байгаа залгалтын арга хэмжээндээ настан буурлуудтай хүндэтгэл үзүүлж өнгөрч байгаа жилдээ ажил үйлсээрээ тэргүүлсэн 9 алдартнаа шалгуулдаг уламжлал. Баян Хонгор нутгийн Уугуул суугуул иргэд та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.